Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлаас 2020 оны 12 дугаар сарын 31-ний өдөр батлсан авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн 1-р зүйл заасан алхтаа тэмцэх газрын даргаыг ерхий сайдын санал болгосноор Улсын хурл томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаар томилно гэсэн хэсэгт Монгол Улсын ерөнхийлөгч 2021 оны 1-р сарын 21-ний өдөр хориг тавьсан. Хууль зүйн байнгын ороо 2021 оны 1-р сарын 25-ны өдөр уг асуудлыг хэлэлцэхэд Улсын хурлыг Арс намын бүлэг завсарлага авсан бөгөөд завсарлын хугацаа дууссан тул 2021 оны 1-р сарын 27-ны өдрийн байнгын орооны уралдаанаар Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг үргэлжлүүлэн хэлцлээ. Байнгын орооны уралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн тамийн газрын дарга өн шилжир танилцуулсан болно. Байнгын орооны уралдаанаар дээрх асуудлыг хэлцэх үед Улсын хурлын гишүүн энэ алтан үеиг алхтаа тэмцэх газрын даргын томилгооны асуудлыг шийдвэрлэх Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгож байгаа хуулбарын талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн дийлэнх олох буюу 83.3% нь авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн 1-р зүйл заасан алхтаа тэмцэх газрын даргаыг ерөнхий сайдын санал болгосноор Улсын хурл томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаар томилно гэсэн хэсэг тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцэн талаарх хууль зүйн байнгын орооны салд өгөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.